Батгт ябар гэдэг хэрэг айгүй сайн санагдчих нь батгт ябар гэдэг нэрийг ойд ашигладаг болохоор тий. Гэтэ миний нэр батгт ябар тэр үнэн. Тэгээд наад гэдэг хүмүүс хэвчлэн Око гэж таньдаг. А би өнөөдөр Сингапураас холбогдож байна. А in American компанид ажилладаг, Texas гэдэг нэртэй компанид ажилладаг. За тэгээд тэрнийхээ ажугаараа өөрөө бас үүсгэн байгуулагч хүн, гарааны бизнесүүдэд тусалдаг, тэгээд дэмждэг, зөвлөдөг. Яа? Тийм байна. За, Око маань бол ерөнхийдөө хүмүүс балерин өдрөгөр бол маш их сайн таньж байгаа. Тэгэхээр миний мэдрэлхийг одоо Монголоос гадаад хэлийг бэлдээд гадаадад суралцаж, ажиллаж, амьдрах зорилготой төлөвчд маань нэлээд хүрддэг байгаа. Тэгэхээр би таныг одоо мэдрэлхтэй уурч оролцуулсны үчиг юу гэхээр таны туршлагаас болоод одоо хөрөнгө юу гэж одоо танд туршлага авсан. За, ажлын мэдрэлхийг төсөн танд маш их баярлалаа. За, тэгэхээр хойлонгийнх нь өнөөдрийн ярилцах сэдв маань юу вэ гэхээр гадаад улсад ирэх залуучууд ямар зорилготой гарч ирдгийг, за одоо гарч ирээд сэтгэл санааны уншилт, тэгээд найз нөхдийн холбоос, ажлын байр, за сургууль сурах, амьдрах орчин, за тэгээд нэтворк үүсгэх гээд олон олон одоо амьдралын жижиг асуудлууд гарч ирдэг. Тэгэхээр эдгээр жижиг асуудлуудын талаар хэлээ ярилцах болно. За, миний танд хамгийн ихээр тавих асуулт маань юу вэ гэхээр Око юунд яг хизээ гадаад улсыг ямар зорилготой, ямар палантай зорчжээ ба за мөн та гадаад улсад яг ямар одоо мэрэгчлээс сурсан бэ? Тухайн мэрэгчл маань одоо танд амжилт явахд ихтэй байв уу? Одоо яаж одоо мэрэгчлээс сонгосон бэ? Мөн тухайн үед одоо одоогийн өндөрлөгөөс харахад тухайн үеийн одоо гаргаж ирсэн алдаа юм уу бол цаг хугацаа би анх 90-онд сорсон тэтгэлэг аваад Америк руу явж утсан. Тэгээ би тэр үед гэр бүлийнхнийгаа нийгмийн тэнцгийн хэцүү байдлаас нь аврах гаргалгаа гэж хараад тэгээд тэтгэлэг гэдэг зүйлийг аваад тэгээд явж үзчихсэн. Тэгээ тэр үед миний явж ясан зорилго бол аюу тодорхой би нэг юмд явж үзье, гадагшаа гарч үзье. Нэг ганц цацтай юм би англи хэл сурдаг байсан болохоор миний хэл гайгүй байсан. Гэтэ тэнд очиж би 15 дэж явах хөх ямар ч зорилго юу ч байхгүй очиод юм үзэл гэлгар юм хараад хөөсөр байгаа л их хэл зорилготой байсан. А гэтэ яг тэр үед очисон гута нэг болдог зүйл нүд нэгтэх гэдэг зүйл удаа. Тэгээ хараад за ер нь энэ гадаах ертөнц гэдэг чинь шал өөр ертөнц байдгийг юм энэ чи боломж гэж юм байдгийг юм энд мөрөөд тэж болдог тэгээд мөрөөдлө бийлүүлж болдог гэдэг юм байт юм нэгдэг тийм өвчин туссан гэж хэлж байна. Тэгээд тэрнээс хойш Монголдо буцаж ирчингууда буцаад гарах янз бүрийн арга барилыг хайгаал тэгээд тийм чи 2-3 нь юм болж байна. Нэг нь болохоор буцаал айтлах нөгөө Монголд байгаа нөхцөл байдлаас цогтж байгаа асуудал бол явагдчихсан байна мэдээж. Хоёрт нь тэгээд амьдралынхаа нөгөө зогоох эдийн засгийн одоо тийм нөхцөлийг засах оролдлого бол байсан л байхаа. Гэхдээ юу бас мэдэж байна вэ гэхээр тэрийгээ тэрвэж очоод яаж хийх юм, юу хийх юм гэдэг дээр ямар ч төлөвлөгөө мэдлэг бол юу ч байхгүй. Тэгээд 17-т одоо нэг мөсөн Америк руу буцаад нүүсэн. Тэгээд нүүхийн тулд би тэтгэлэг олсон байх хэрэгтэй байсан. Тэгээд тэтгэлэг олсон. Тэгээд Америкт очоод сугалт явчихсан. Тэгээд 17-таагаас магистрийн програм эхэлтэл бол яг л дахиад адилхан. Яа би нэг их сургууль төгсөн. Гадаад очиж амьдрэн л гэсэн зорилготой байсан болохоос тэгээд яах юм, юу хийх юм, яах ирээдүй би хаана амьдрах ямар ч юм дээр бодол байхгүй ч их жоох хөвт юугаа ч мэдхгүй байгаас тэгээд дахиад гялгар юм хөвөл явчихсан байна. А гэхдээ тэр үед яг тэр нийгэм шиг гэдэг зүйлийг би айгүйхэн азар зүг хийцэн болов гэж бодож байгаа. Тэр нь юу байсан бэ? Манай угаасаа тэнц цөөхөн монголчууд байсан. Би угаасаа өөрөө жоохон гадагшаа хандлагатай хүн байсан болохоор англиараа сайн яриад өөрөө тэр ертөнцид нь ороод хичээл дээр сурж байгаанаас илүү хичээлийн гадуур сурж байгаамаа сайн шингээж чадаад тэнцээс өөрийгөө олох гэдэг зүйлийг ярьж хий чадаад тэгээд өөрийгөө таних юу гэж байна. Тэр үед миний мэрэгжлийн сонголт бол бүр жоохон байхдаа хүсдэг байсан зүйл нь програм хангамж гэдэг зүйлийг хийхэд хүрчээсэн болооч очоод хийгээд үтсэн чинь тийм сайн биш гэдэг ухаараад тэгээд өөрчлсөөр байгаа сүйд нь зүгээр л яс тэр нэг зэрэгэл авах зорилгоор санхүү гэдэг мэрэгжлийг сонгоод авчихсан. Гэхдээ яг тэр үед би стартап хийжсэн болохоор бас тийч нэг жоохон нийцэл гарч ирээд аян сонголт чинь бас нэр өнгөөр миний хийх гэдэг юм жоохон тохиромжтой юм байна гэдгийг хараад тэгээ бас жоохон чиглэл жоохон ингээд давхцаж эхэлсэн баг. Гэхдээ бас л ятлаа тэр үед би одооноос л яг амьдралдаа юу хийх хүсэж байгаа мэдчих эхэлж байгаа шүү дээ. Тэгээ юм
тий бид нар 10 жил төгсөө хүүхд их суулд орохд үедээ амьдралдаа юу болохыг мэдэн гэдэг чи айгүй том асуулт тий одоо тэрийг мэдэн мэдсэн байна гэдэг чи айгүй том таамаглал хуучны систем тэгээд нөгөө хуучны тийм нэг айгүй тодорхой юм малгайнууд өнгөтэй цанцнуудыг л өмсдөг байсан тэр нийгэм тохирсон систем байсан болохоос өнөөдрийн individualistic хүн болгон өнөөдөр өөрөө юу гэсэн self actualization тэр нийгмийн эдийн засгийн хөгжиж ирээд бүх улсууд өөрсдийн хэрэгцээний хангамжуудыг биелүүлээд ирэхээр хүн гэдэг хүний өөрөөсөө асуух асуулт тэгээд бидний амьдралын зорилгоо тодорхойлох байдал нь шал гондоо болж байгаа гэж байна. Тэгэхээр тэр мэрэгжийн сонголт гэдэг дээр бол надад үнэхээр одоо бол бүр хариулт байхгүй байна гэдэг ухаарч байгаа. Та тэрнийхөө тэрнийхөө орн энэ гоё энэ нөхцөл байдлуудыг ашиглаад тэр амьдрал гарч иж байгаа experience-уудыг тэрийг амьдарч үзсний хариугаар өөрийгөө тойлдож хараад тэгээд би юу хүсдэг би юу чаддгийг би юм дуртай юм гэдгийг ойлгочих юм бол тэгээд ер нь бол одоо энэ нолуусын тийм яа гадаад их суулууд одоо би эдгээр тэр нэг дипломыг авцсан ч гэсэн яг үнээр тэр диплом одоо хэрэгтэй вэ гэхэд тэр асуултын хариулт бол одоо цаг өнгөрөх тусам ийм л болж байна. Би одоо Америк дээрээ би 5 улсад амьдарч үзлээ. Ингээд явж байхдаа би диплома харуулчихсан жишээ ер нь бол Монголд л байх. За. Таны яг хувь хүний хөгжлийг та ерөнхийдөө бол нэлээд олон жилийн өмнөөс ярьж эхэлсэн үү? Одоо багад Монголд хүмүүс яригдаж эхлэх байхад хувь хүний хөгжил хэрэгтэй шүү. Хүний өдр болох нь хөгжүүлж байна чи. Миний хөгжүүлээч гэдэг ярьжсэн. За одоо бол бүр гоё хүн гэдэг чинь өөрөө физик би гадаад ертөнц гэдэг чинь бас хоёр өөр юм. Энэ хоёрыг бас ингээд функцийг нийлүүлээд. За энэ зэрэг болохоор хайлаа нэлээ хайшаа гаргаж байгаа даа. Хувь хүний хөгжлийн талаас би тэмрээс нэг юм асуул та. Одоо жишээлбэл ингээд залуучууд гадагшаа ууйд ирлээ. Бид нар энэ хүмүүс маань бол ерөөдөө одоо яг сургуулаа төгсчихвэн тэгээд нэг юм олтон гэж ерөөс ямар ч плангүй л яваал байна. Энэ планыг авахын тулд энэ одоо тэр зорилго гэдэг юм ийм олохын тулд яг хүмүүс ихлээд юунаас ихэлж ажиллах вэ? Хувь хүнийг. Тэгээд би одоо ингээд ухарч хараад юу ойлгоод байна вэ гэхээр гэ тэд нар тэгээ зүрх хамт бас мэдгүй байх нь зөв чинь байна гэж бодож байна л да. Яа тэгэхээр хүн болгоны хөгжил өөрийгөө ойлгож байгаа тэр нэг хаалтны нээлтийн хэмжээ яг л цаг хугацаа өөр өөрө байдаг юм. Хүн болгоны зам нь өөр өөр цагаар явдаг юм байна гэдэг утгаараа. Тэгэхээр би залуу байхдаа яадаг байсан. Тэр оюутан байгаад тэгэл магистртаа сурч явахдаа тэр би айгүй тодорхой зам надад харагддаг л бас тэгэл тэрийг хийнгээл улаараа л дайртгэл байсан баг. Тэгээ тэр утгаараа тахил адилхан би одоо илүү нөгөө юм томьёололттой за би ингэн тэгээд ийм ажилд орно тэгээд ийм байртай болно ингэн гэж бодхосоо илүү бас нэлээд бодох юм нь би яаж өнөөдөр өөрийн хамгийн шилдэг хөвлөлтөөр байх вэ гэдэг талаас нь хараа явах юм бол хамгийн юм чинь өмч газраа унаад тэгээд өөрийгөө ойлгоод тэгээд нөгөө икигай гэж ярьдаг тэр зүйлийг олох утга учирыг яахан орой олох болов гэж бодож байна л гэдэгтэй үтсэн харснараа л залуучуудын бодож буй систем тогтоод байгаа шүү дээ. Тэгэхээр чин өмнө нь гадаад амьдраагүй хүн гадаад очиод юу болно гэдэг төсөөлж байгаа байдал нь өмнөх түүхэн сургамжаас цаал үнслэж систем толгойд нь бий болоод байгаа шүү. Тэгэхээр юм үзэгийн үнээс юм нэх айгүй хэцүү байгаа байхгүй тий. Тэгээд яг л тэр төсөөлж байгаагаараа сургуульд очин гадаад сурна тэгээд төгсөн тэгээд гоё ажилд орно. Тэгээд ажил нь ямар ч байдлыг төсөөсөн хүмүүс их юм байхгүй. Тийм ээ. Гадаадд очиод сураад ажиллах байхгүй. Монголд ажиллаж үзээгүй хүмүүс байгаа шүү дээ ихэнх нь. Нэг хүний доор ажиллаж үзээгүй, офис ирж үзээгүй, өглөө цагтаас ирээ цагтаа ажилдаа ирж үзээгүй хүмүүс. Өдрийн цайныхаа үе яаж өөрийнхөө хоол яаж зохицуулах вэ? Орой ажиллаа тараад яаж ирч хүчтэйгээ дүүрэн байгаад гэр бүлийнхэнтэйгээ юм эхнэр нөхөртэйгээ ирч хүчтэйгээр ийдэг байх уу гэдгийг жирийн байгаа ертөнцөндөө хийж үзээгүй хүн чинь юм уу тэр ирээдүйн тэр өөр орчинд, өөр соёлд, өөр хил дээр тэрийг давтаж үзээ. Тэгэхээр тэднэр нь илүү чухал тэгээд одоо хийж үзэж ярьж сурах байхтай л гэж. За тэгэхээр надад одоо сонирхолтой нэг төвийн одоо өнгөрч байгаа стилийг сонирхож байна л да. Яг одоо Европын багны орнуудад бол бүх юм хүмүүс гэр бүлийн хүмүүжил сургуулийн системээр бол явагдаад бүх юм олгогдчихдээ. Тэгээ нийгэм бас яг нөгөө эдийн засгийн цаанаас шаардлагатай системтэйгөө өөрсдөө яг ингээд хорон дорчод явагдав. На та саяхан нэг инстаграм дээр бичсэн чи хүсэн үсээ өөрчлөлт нэг. Тэгэхээр
яг ингээд хүссэн үсээгөө эдийн засгийн дамжигтад ингээд өөрчлөлт хийж байгаа. Тэгэхээр чиг болгонд хүссэн үсээгөө өөрчлөлтийн тулд тэр хүмүүс сэтгэл зүйн чиглэл, сэтгэл зүйгөө яаж бэлэн байх вэ? Таны хувьд бол одоо ингээд яаж яаж өглөө босно, тэг бас хүмүүстэй ингээд ажиллах цагийн дараалалтаагаар ингээд уулзалтуудтай байгаа. За тэгэл тэгснээр хоол зохицуулагдаж байгаа. Дээрээс нь за тэгээ гэр бүлийн өөр амьсгал зохицуулагдаж байгаа. За эрүүл байхын тулд бас найз нөхдөдөө орж харж байгаа. Тэр нь ч бас цагийн менежмент яваад байна л да. Тэгэхээр энэ болгон жижигхэн деталуудтай ажиллахын тулд та бол маш олон цагийг харж хэлэх зорцуулах. Гэхдээ яг энэ зарцуулах хугацааны таны сэтгэл зүйн байдал тэгээд тэрэн дээр гарч байгаа алдаануудаас яаж суралцсан? Ерөнхийдөө энэ танаар тэр процессыг ярьж өгөхгүй юу? Тэгэл яг трийг менеж хийх гэдэг чинь л одоо энерги менежмент л тийм ээ. Эцэст нь бид нэр чинь мах бод би сэтгүүч чинь айгүй тийм төвшин дээр суурилсан систем шүү дээ. Тэгээ биинд тэнхээ байх юм бол бид нэр эерэг байж чаддаг. Биинд тэнхээ байх юм бол бид нэр хөдлөж чаддаг. Тэр зүгээр маш энгийн формаар болохоор зүгээр л өнөөдөр би физиолог болоо сэтгэл зүйнхээ тэнхийг менежлэх асуудал. Тэгээд харамсалтай нь юу гэхээр тэрэн дээр нэг хоёр том хариулт байдгүй тэр нь мянган жижиг хариулт байгаа. Тийм. Тэгээ өглөө босоод цэвэр усууж юм гэдэг чинь л шууд ингэж ажиглагддгүй ч гэсэн 4 цагийн дараа би чинь нөлөөлт үзүүл. Өглөө босоод сошиал медиа харахад тухайн үед юу ч мэддэхгүй байгаа ч гэсэн би бүр батлаатай явуулж чадахгүй. Тэгэхээр 4 цагийн дараа ажил жоохон ядраад ирэхгүй дотор чинь гарч байгаа тэр нэг jealousy ч юм уу, уур ч юм уу, стресс нь өөрөө мэдгүйгээр нэг юм хорьж байна. Энэ чинь нөгөө жижигхэн мянган алхам юм байна гэж хараад. Тэгээд тийм болохоор би нөгөө хилдэг зүйл чинь би одоо ингээ өөрөө гормиг ингээс давж байгаа байлаа айгу шашинлаг хийдэг гэдэг чи тэр. Би тэгэхээс энэ айгу чухал энийг нэн энэ айгу жижигэн энийг нь хайм гэж байхгүй. Аянда нэг юм юу болж хуурж байгаа нь гэхээр одоо анзаарэгдээд байгаа нь би өөрөө мэдгүйгээр хийдэг болчихсон. Далт хэрэг руугаа зуршил болгоод оруулж чадсан. Тэр би өглөөс өрөө болтол би yes өнөөдөр одоо битэрийн кол миний 9 дэх кол байна. Өнөөдөр хийж байгаа тийм. Тэнгүүд 9 колын дараа тэгээ би орой найз охинтойгоо уулзсан. Тэнгүүд тэр үед би яаж ирч хүчтэйгээ байх уу гэдэг чинь чухал менежмент яа. Тэнгүүд өөрийн мэдгүйгээр би тэр хооронд юмнууд амжуулаад төрүүчийн 3 цагийн 2-оос 3 цагийн хооронд байсан сонхон дээр би гал гараа гүгээд ирчлээ, тасал хийчлээ, дамжуулчлаа. Тэгээд ингээд би энэ тэнхэний менежмент, энэ energy management тэгээд тэгснээрээ сэтгэл зүйн менежмент, mood, бүх юм аа тэг гормоно хүртэл жоохон баланс юм өдөртөө жаамж шаж байгаа. Хичл хаарч байна. Тэгэхээр эдгээр болгоноодыг та өөртөө одоо ингэж сурахын тулд тань яг юу нөлөөлж байна? Дотоод хүн мэдээж нөлөөлж байна. Би тэгтээ хараа юу байхгүй. Би галантд нэг жил амьдэрсэн тий. Тэгэхээр яг нөө төрүүч хэлж байгаа нэг нийгмийн нөлөөлөл буюу энэ системийн нөлөөлөл аюу чухал гэдэг тий бол санал нэгж байна. Тэгээд тэр ч утгаараа манай ээж аавын наа жоохон байхд хэлсэн юм уу энд бол айгүй нөлөөтэй. Би өнөөдөр өөрийнхөө нэг юм руу бодно тэр лүгээ хийч чадна гэдэг итгэл үнэмшилтэй болно гэдэг чинь сүүлд ингээ болчихсон зүйлээс багаас надад дотор үүссэн өсөлтөд цэцгүү гэдэг юм суулгасан болохоор л тийм байсан байна. Сүүлд нь миний иргэн тойронд байсан олон ментор хүмүүс илүү хүмүүс тэр итгэл үнэмшлийг өшөө ойртуулж өгөөд өшөө харуулж өгөөд хийж болдог арга замын харуулж өгсөн хариулт би энэс. Тэгэхээр ийм болоход би нэг зөвхөн минийх гэж л ерөөс хэлдэггүй. Энэ бол бүр яахаггүй нэг яг төрч хэлж байгаа. Хүссэн үлээг үсэггүй бид нар нөлөөлөлт байгаа. Бүх юм нэмэлт. Өөрийнхөө гадны, иргэн тойрны энэ би нэг хэлээд байгаа нэг төвхтэй систем амьдрдаг гэж complex system гэдэгтэй бид нар team system амьдрдаг. Энэ системийн хоорондын харилцаа чинь айгүй айгүй сонин яаж ховсон яаж яг амьд организм шиг ингэж ховсон өөрчлөгдөж байгаа гэдэг. Тэгэхээр бүр яахаар гол зүйлээ санаарсан. Тийм. Хадад орчин бас дотоод хүмүүсээ нэлээх юм. Яа. Ерхэт болол хойлоо ярилцсан үед мэрэгчлэл гонхтой талаар ярилцсан учраас одоо би танд тавих асуулт маань бол гадаадд амьдарч байгаа монголчууд маань юу нэгэ таньж байгаа. За тэгээд ерхэтөө орчныхаа талаар ярилцэл байгаа юм. Найд нөхдийн хүрээ за хүмүүстэй харилцах харилцааны одоо тэр асуудлууд бас хүмүүст нэлээх байж байгаа. За жижигхэн нэлийн Монголд өөрсдөө 3.18 сая хүмүүстэй гадагшаа гараад нэлийн бага байгаа. Тэгэхээр
тухайн хүмүүстэйгээ бас ойлголцож амьдрахгүй бол нийгэм маань өөрсдөө жижигхэн хэлээрээ өөрөө хандчихдаг юм. Тэгэхээр эдгээр асуудлууд янз бүрийн одоо коммуникационоос болоод гарч байгаа асуудлууд дээр та хэрэв ийм асуудлууд гарахаар бол та яаж өөрийгөө хамгаалдаг эсвэл тухайн хүмүүсийг хүрээлэн хамгаалж чаддаг бол? Би одоо ингээд гадаад дөө монголчууд аа би одооноос бас ингээд шин төрлөө хайрцаж эхэлж байгаа юм. Сингапурт бас монголчууд байдаг найзуудтайгаа бид нар айгүй бас жоохон том хүний харилцаар орж эхэлж байна. Тэгээ бичигдэр орж ийм дэр ихнэр нөхөр хоёр хос байдаг энд байдаг. Тэгээ бид нартайгаа би орой хоол хий төлөвлөө байдлаа цуг ресторан ороо хооллоо. Тэгээ яваад энэ төр гэдэг тэгээ тэгэл энд байдаг монголчууд маань өөрсдөө зохицуулаад энэ төр айгүй хиймдэг. Тэгээ нэг анзаарч байгаа зүйл нь болохоор энэ вирус мэрэгжил ч юм уу боловсрал гэхээсээ за боловсрал гэдэг нэр томьёо сорж ирэх юм. Гэтэл юу харагдаад байна гэхээр зүгээр л яг дахиад ялсан хувь хүний хөгжил те тэр хүн өнөөдөр зүгээр хүний ёс зүй ёс суртахууныг хэрхэн хэрэгжүүлж чадсан бусад хүнтэй хүн дэлж хайрцаж чаддаг уу бие авч явж чаддаг уу нэг үндсэн тэр зүйл нь илүү чухал юм. Би одоо ажил дээр нэг надад нэг хийдэг боломж нь би олон улсын залуучуудыг ажилд агуулх авдаг. Манай компанид агуулх хэрэгтэй байдаг. Сая Тайванд шинэ баг бүрдүүлсэн интергэл. Тэнгүүд би Монгол залуучуудыг ажилд аваад тэднийг холбож өгөх нь агуулх хүсдэг. Тэнгүүд тэр үед надад харагддаг бэрхшээл нь юу байдг вэ гэхээр мэрэгжилтэй биш, чадвартай биш. Яг саяны ярьсан тэр үндсэн зүйлүүд нь агуулх дутагдaltaй харагддаг. Тэр нь зүгээр өнөөдөр би за би чааны хүнтэй уулзсан чинь нөгөөдөр ингээд яачараа гэдэг тэгэхэд ирж үү байдал цагаа барьж байгаа байдал мэдлж үү байдал ингээд үндсэн харилцааны зүйлүүд маань байхгүй болчихлоо тийм. Тэгэхээр надад одоо нэг хараад байгаа нь монголчууд нэг гадаад байгаа монголчууд хоорондоо хайрцах энэ төр гэдэг дээр яг энэ мэрэгжлийн төвшөнд өөргөө нэг дэмжих энэ төр гэдэг юм уу надад илүү тэрэн чухал юм байна. Тэгээд залуучууд тэрнээр анхаарах нь. А тэгээд энийг заавал гадаад очиж хийх албагүй зүйл шүү дээ тийм. Нэг монголдоо ч гэсэн айгүй өндөр төвшөнд давтаа ицэмшиж болох зүйл. Тэгээд ирэнгууд нөгөө төрчийн ярсан яаж энэ харилцаануудыг зохицуулж байна гэж. Тэнгууд одоо яаж яах вэ гэхээр яах аргагүйгээр бид нар нэг нэг хүндлээд ирэхэр чинь тгийж чаддаг хүмүүстэй л хүрээлэл рүүгээл хүрсэн хүмүүсээ татагдан тийм хүмүүстэйгээ л хайнг авт юм. Аа тэгээд тийм биш залуучуудтайгаа тэгээд дээрүүд бол залуу ахтай бол тэгээд тэд нартай бас нийлэл явах. Одоо болохоор гээг одоо юм чи миний цаг юм байна. Тэр байна юм байна. Гэтэ яа харахгүй Монгол гэдэг утгаараа Монгол руугаа татагдан монголчуудтайгаа байхыг хүснэ бид нартай дэмжиж хийсэн гэж аа. Тэгээ одоо нөгөө дахиад нэг айлах. Тэгээ энэ дэр нэг юм хэлмээр байна. Тэр нэг байхлаэр би нэг би одоо ер нь ингэж харахаараа таван орнд амьдраа үзчихсэн. Олон улсын залуучуудтай ажилладаг монголчуудтайгаа дандаа харьцдаг хүний үед миний нэг боддог юм бид нар ерөөс юм нэг газар зүйн нөхцөл байдал хамааралддаг гэдэг сэтгэхгүй хамаагүй болсон би бүр тэр нь буцаа үүдэг. Наас хүмүүс надаас асуу, ирээдүй чи яхаа оо гэдэг Монголд очиж амьдрах юм уу? Эсвэл чи энд амьдрах юм уу? Шинэ найз хүмүүстэй болон гадны охтуудтай танилцсан бол асуу. Гэхдээ хаана амьдрах юм хойлоо? Энд тийм үү, тэх юм уу? Тэгээ хариулт одоо би бүр 100% итгэдэг зүйл нь бид нэр хизээч ганцхан газар амьдрна гэдэг хариулт өгөх шаардлагагүй болсон. Одоо би бол яг 100% итгэдэг зүйл нь юу вэ гэхээр Монголд надад дандаа нэг гэр байна. 100 очдог. Өвөл заминда очих нэг гоё өвөл бас хөтөн гоё тэрийгээр сандаг болох. Гэтэ яг хажуугаар нь би бас нэг орн. Энэ удаа Сингапурт байна, мадуу дараа нь Тайванд байж мадуу нэг улсад бас байна. Тэгээ энэ амьдралын стилийг одоо ер нь хүмүүс үүсгэж болдог цаг болц. Дээр үд аюу хэцүү байсан энэ төсөл бол. Цаг үеийн эмцгийг янз янз яа. Одоо бол тийм хэцүү биш, аюу амрах болц. Тэгээ яг энэ санааг би босон зүйл рүү хамаатай гэж бодож. Сингапурт байгаа монголчуудаа хэнг аут хийнэ гэж ятгаарсаа илүү бас айлхан зүгээр л өнөдөр миний харилцаанд хэн байх вэ гэдэг ингээ яран 30 бас найз нөхөд дотор англ найз байна, франц байна, монгол байна. Тэгээд тэднийг би тэгш хардаг гэх юм уу та тийм. Тэр заавал бас нэг юм монголчууд. Гэтэ тэгээд монгол хүмүүс болохоор монгол руугаа татагдана гэдэг нэг монголчууд байгаа тийм. Ялцчих нэг хэлээр ярьдаг тэр чинь бас эмоцтой холбоотой учраас. Яах тэгэхээр тэгэхээр ажлын байр дээр одоо ерөөхдөө хүмүүс ингэж сургуулаа төгсвөл гэр бүл зохиогоо бүх юмнууд нь зэрэг яваал юм л да. Биологийн нас чигтэндээ одоо нийгмийн хөгжил чигтэндээ ингэж зэрэг л яваад байгаа. Тэгэхээр нэг насны мөчлөгүүд л яваад байгаа юм л. Тухайн хүмүүс болохоор өөрийнхөө одоо ингэж бүтэц гэсэн ертөнцийн дотор яваад идэг. А тэгсэн чинь гадны талбаар өөр юм шаардаад идэг юм уу тий. Тэгэд энэ мэдрэмжийг одоо гаргаж ирэх юм. Одоо гадна талаа мэдрэхийн тулд ертөнц төр хамт байгаа хүмүүсийн мэдрэхийн тулд юу нэр ажиллах вэ? Одоо наадах чинь одоо миний бодлоо миний одоо
насаараа хайх хэвээр асуулт юм байна гэж л бодоод байгаа зүйл чинь. Тэгээд өөр өөр нэг асуух арга нь болохоор би яаж эгоо чимэг болгож сурах байл гэдэг л байлт тийм ээ. Зүрх сүнсэн биеийн мэдрэн гэдэг чинь өөрийнхөө бодит хувилбарыг мэдэрнэ гэж байна. Тэгээд даанч тэрийг яриулахыг бид нэр багаас амарчдсан. Тэргээ чагнах, мэдрэх гэдэг зүйл өрөөсөө давтдгүй байсан болохоор дассан юм нь болохоор нөгөө янз янз эгоогоор үссэн хувилбаруудтайгаа илүү итгэвтэй харьцдаг, сонсдог, даадаг. Тэгээ одоо тэр насаараа сурсан юм өөрчлөөд зүрх сэтгэлээ чагнадаг болно гэдэг бол тэгээ амар хэцүү юм байна гэдэг бол ойлгож байгаа. Тэгээ тэр ч утгаараа бид нэр тэрийг хийх шаардлагатай. Яг л бифизиологийн тасгалтай адилхан тэрийг хийдэг бас тасгалууд, арга барилуд байдгийн байна. Тэгээд тэрийг хийж байгаа. Тэгээд би болстой аюу хэцүү юм байна гэдэг ойлгож. Гэхдээ ач холбогдол нь маш чухал. Бүх юм. Сая бол хоёулаа монголчуудын хоорондын групп харилцааны талаар ярьлаа. Одоо болохоор хоёулаа олончлон бас нийгэмд гадлаа гэж бодлоо л даа. Нийгэмд яг ингээд олон улсын хүмүүстэй ажиллаа гэж бодлоо. Тэгэхээр залуучууд маань энийг өөрчилчихсөн. Ийм юм анхаарал даасаа гэсэн танд нэг тийм юм байна. Ингээл таг гэж оруулж ирчмээр аа нэрээ тиний мэт юм. Гэхдээ ганцхан юм байхгүй байхгүй л хэлтэй тий. Үнхий бодвол тань бодлоо. Тий. I mean аюу тэр нэг төвчи ярса фундаментал юмнууд л аюу дутагтаад байдаг юм шиг харагддаг залуучууд маань тий. Тэгээд нөгөөх нь болохоор салж чаддаг залуучууд байдаг шүү дээ. Одоо нээлттэй болж хувраад өөрийгөө тэр шинэ соёл дотор оруулаад тэгээд нөгөө яг жинк бас нэг Монгол хүний давуу тал тэр нөгөө тасн зогцох гэдэг тэр нэг юм ашиглаад тэгээд ингээд оролцож чадаад гэдэг. Тэнгүүт ганц дутагдаад байгаа нь манайх ингээд нийгмийнхаа хувьд бид нөгөө энэ эдийн засгийн ё засаг эдийн засаг чинь оролцоо капитализм систем чинь оролцоо удаагүй шүү дээ. Тэгмүүд энэ үеийн залуучууд чинь юу нэр хуралц сууд сурах гэдэг чинь шал өөр мэдлэг. Тэгэхээр тэрийг маш хурдтайгаар л өөрөө шингээж аваад мэдэрч үзэл алдаагаа хараад л нээлттэй сэтгүүлтэй байж гал өөрийгөө хөгжүүлэх тал дээр л яг ажиллах хэрэгтэй. Тэгэд энд би одоо хэд хэдэн аюу гоё шин залуучуудыг харж байгаа Монгол залуучууд чиийг суудаа төгсөн ажлын байр нороо байж ямар ч олуулсан залуучуудтай өрсөлдөх чадвартай тавоогоо гараад ирдэг тийм залуучууд бол байж хэлж чинь тэгээд тэр нь л илүү тий тэр нэг фундаментал дахиад энэ нэг чиний юм ясцуу яс суртахууны нэг юм хэдэн зүйлийг л сурах нь айд чухал юм болов гэж хараад байна. Одоо танд сүүлийн үед маш их тэр тасалхал тэгээд дотоод хүч тий тэгээд шодрог байцгаая өөрөө байцгаая хүнээрэл бай гэдэг юм хэлбэр үхэд урайл бай гаргаад байгаа нь маш их таалагддаг байгаа. Тэгэхээр та яагаад энэ замыг ингэж сонгоод яг энэ төсөлийг ингэж туслахын төлөө орчмоо? Өмнө нь болохоор балиар өөдрөг байцгаая залгаж чадаа. Ерөөсөө л хийгээдээ л гэж ингэсэн. Тэгээ одоо болохоор за одоо жоохон туслах хийхээ залгаж чадаа гэдэг. Настай холбоотой байж маадгүй нэгтэн. Хоёрт нь болохоор гэхдээ нэг цогц хүн гэдэг чинь юу вэ гэдгийг угаасаа л бид нэр ярьж лээсэн л та. Тэгээд миний тухайд ажиллаж байсан зүйл нь мах бодин дээр ажиллаж байсан бол дараачийн нэг хэсэг нь одоо сэтгэхүй, сэтгэл зүй, соо, сүнсэн бие энтер гэдэг юм уу угаасаа орох гэж байсан. Тэгээд тийш их орч хэлсэн. Тэгээд тэр үед нь надад дасгалжуулагч хийж байгаа хүмүүсийн мөг хэллэг болон миний амьдралын тэр замнал тохирч байгаа сургамжууд тэгээ надад одоо яг сонсогдоод байгаа тэр үг хэллгүүд нь өөрөө тэр юм байна гэдэг ойлгоод байгаа. Тэгээд би болохоор энэ ингээд өмнөхөөсөө нэг хэдийн өөрчлөгдөж байгаа ч гэсэн нөгөө суур яг л түрүүч би өмнө нь өөрөө мэдхгүйгээр хэдийн хийдэг байсан байна. Одоо болохоор би тэрний хөвчгийг ойлгож эхлэх тань нөгөө шинэ балиар өдрөг бай гэдэг чинь яг тэр нэг дуусахгүй тийм ээ ин ян гэж одоо хаттай яддаг тэр тэгээд энэ нэг амьдралын хөдөлгөөнийг зовлонгүйгээр дандаа жаргалтайгаар олж харах гэсэн нэг буддизмын санаа баяр тэгээд дандаа зовлон тийм болохоор дандаа жаргал гэсэн юм санаа. Тэгэд яг л адилхан юм байгаад багхгүй юу болно. Хэрвээ тгийж харч чадангүй юу байх юм бэ гэхээр энэ амьдрал чинь уурлах юм байхгүй болно. Шатрах юм байхгүй болно. Үзэлээж болт юм байна. Би заримдаа алдаа гаргана. Би заримдаа буруу юм хийна. That's okay. Чин тэгээд тэгтээ би гэдэг энэ суур нэг философич нь миний өмнө ярьжсэн юмний зүгээр л арийн механизм байсан юм шиг харагдаад байна. А гихтэ мадгүй миний нэг солисон хэдэн зүйл нь тэг нөгөө нэг нэгтлэрүү тойшруулж яасан зүйлүүдээ одоо баланслуулах гэж хичээлж байгаа. Нөгөө тэр хүн.
уйлд болох гэж тийм чинь хөтлийн ажил. Би тэгтээ хизээч тэгтээ хөтлийн ажил гэж ярьдгүй байсан баха. Бүр ойд мартал ярьдгүй байсан. Би ер нь бол нилэн дэрвэс тасглаа явуунт ч амар гэж ярьдгүй байсан. Тэгэхээр тийм тэгэхэд нэг юм дандаа ирчүүч гэж яссан бол одоо ирчүүч тэгтээ энэ ирчүүч нь их сурулж ондоо шүү гэж ярьж байгаа тийм. За энэ бол нэлээ хувийн асуулт гэж магадгүй. Тань мэрэгжил болохоор юм хэдэ санхүү юм чинь тийм. На тэгээд та яагаад энэ стартапыг эхлүүлээд энэ яг энэ мэрэгжлийг сонгохоор болов? Тэр шийдвэрийг яг хизээ гаргасан бэ? Стартап гэж ярихаар хүмүүс дандаа юм нэг ялгаар юм нэг технологи гэж бодож байна. Гэхдээ яг суураараа энэ санаа чи юу вэ гэхээр хүний үүсгээгүй юм ийм үүсгэж байгаа санаа. Тэгэхээр бүтээл сэтгэх хүний суур. Одоо яг л хүн байх гэдэг чинь юм бүтээх гэж ярьдаг шүү дээ. Ярсаа хүн байхын нэг зорилго нь юм бүтээх юм. Юм бүтээх дотроо үүсгэсэн юм бүтээх шинэ зүйлийг сэтгэж бүтээх. Тэгээд тэр шинэ бүтээл сэтгэх үү гэдэг чинь өөрөө тэр онгод гэдэг чинь хаанаас гарч ирдэг юм те зүрх сэтгэлээс гарч ирдэг зүйлээ. Яг ер нь яваад байх стартап гэдэг чинь амьд байхын л гол зүйл байгаад байна. Тэгэхээр би анх удаагаас татгдсан санаач тэр байсан. Одоо ч гэсэн итгэдэг зүйл нь тэр энэ бүх тэрийг хийж байгаа залуучууд чинь нэг хэлэхэд яг өөрөөхөө байж чадж байгаа хүмүүс гэж бодоод байгаа байхгүй юу тий. Тэгээд гэхдээ бас яг ачаа стартап гэж ярихаар заавал компани үүсгэхийг стартап гэдэг чинь амьдралдаа хийж байгаа олон зүйл байж болно. Өөрийгөө өөрчилж байгаа чинь өөр дотроо шинэ нээлт хийж байгаа, өөр дотроо бүтээлч юм руу хандж байгаа хийдэг байсан аргачлалаараа арай нэг ондоогоор харах гэж үзэж байгаа юм тэгээд бүх юм тийм гэж байна. Тимчлэр надад таалагддаг байсан. Ойдн байхдаа анхны стартап гэдэг зүйлээ хийж утсан. Цуг сурдаг байсан Солонгос, Мьянмар, Япон гэсэн гурван ойднуудыгаа ярьсараа дөрүүлээ компани эхлүүлгээ эхлүүлж байсан. Тэгээд тэнд таалагдсан. Тэгээд ер нь тэр чинь юу харуулсан бэ гэхээр би юуч чөлөөтэй сэтгэж би болгоо. Тэгээд тэрийг нийгмийн системд оруулаад бүтэц болгож болт юм байна. Тэгээд энэ гоё мөрөөдлөө бусдыг удирдах болт юм байна гэдэг хандлага авцсан. Тэр чинь өөрөө тэгээд тэгэж гоё одоо тэр шинэ босгогдож байгаа санаанууд тэгээд тэр аюу гоё нэг гараад ирчихсэн. За энийг нэг проект болгоод гараад ирээд гаргая та гэсэн тэр багийг яаж бүрдүүлж гинэ үү? Ихэнх хүмүүс хийгээд байгаа л да тэр хүсүүсээгөө. Хүн болгон амьдралдаа лидер болж идэг. Тэг янз бүрийн газар, янз бүрийн нөхцөл байдал зүгээр тэрийн нөө системтэйгээр дахин давтдаг тэгээ урт хугацаатай байрна гэдэг чинь дараа чи одоо жоохон тэрлүүгээ жоохон өшөө тонгойж гүсэн утга ойлгосон давтамж системийг олж харсан юм ярьж байгаа. Хүн болон ямар нэгэн итгэл үнэмшил үүсч чадах юм бол тэр нэг гүнзгий итгэл үнэмшил чинь өөрөө тэм нэг халдвартай энергитэй лидершип үүсгэждэг. Тэгээд тэр утгаараа би юунд дуртай байна гэдгээ таних нь илүү чухал болж байгаа юм шигтэй. Тэгэхээр надад юу таалагд хэрвээ тэгээд тэр нь юу ч биш маадаг те. Гутлыг нэг ондоогоор хийж үзье. Шүтэнзийг ондоогоор хийж үзье. Хоолыг ондоогоор идэж үзье. Гэхдээ тэгээд тэр нь хамгийн гол нь тэр шашинлаг гүнзгий итгэл үнэмшил байгаа. Энэ яахааргүй танд хэрэгтэй, надад хэрэгтэй юм гэдгийг юм бол ямар ч галзуу ус түүнийг сонсоолаа дагуулаа л яваадаг те. Тэгэхээр нэг тэр нэг юм миний одоо хүм болгонд байгаа. А тэгээд мэдээж хэрэг тэрийгээ яаж бусдыг дагуулах вэ гэхээр тэрийг харилцаж сурах хэрэгтэй. Харилцаж сурах гэдэг чинь өөрийгөө илэрхийлж сурах. Өөрийгөө илэрхийлж сурах гэдэг чинь өөрийнхөө үг хэлнийг сонсож сурах хэрэгтэй. Тэгээд тэрийгээ тайван зохион байгуулалттайгаар тийм илэрхийлж. Тэгээд тэгээ бас нэг юм түрүү хэлсэн шүү дээ. Хүм болгон лидер болдог. Данч зүгээр тэрний юм нэг графикаар харах юм бол нэг тав агаал, нэг алга болоод, нэг тав агаал а хин нь бусдыг удирдах авч яваад байх гэхээр ингээд тэрийгэ барьж авч байгаа хүмүүс навч яваад байгаа шээ. Тэнгуч яаж барьж авч авчих юм гэхээр чинь бусдыг байлдан дагуулна гэдэг чи өөр айгүй хийчүүч шаардсан юм шиг. Өөрөө ирчүүчгүй бол барахгүй шүү дээ. Тэгэхээр нөгөө дахиад аталхан чи яаж өөрийнхөө ирчүүчээ авч явж яана гэдэг асуулт гарна. Тэгэхээр чи нэгч өдөр айгүй ирчүүчтэй очих удаа хоёр дахь удаа ингэж унж эхлэхэд дүр татвар бай ярих аргагүй ааштай хүн болоод хагас амтны сайн чавдаал алгуулчихдаг хүн үү? Окей. Тэгэхээр тэр багийн ажиллагаа хамт ажиллаж байгаа хүмүүстэй та ерөнхийдөө яаж кэр хийдэг одоо хамгаалалт эсвэл ажлыг нэг сэтгсэн ажил ингээд гатал орсон яваал юм. Гэхдээ тэр дотор ч бас зорилго нь өөр хүмүүс явж байгаа. Карьер өнгөж байгаа хүмүүс байгаа, мөнгө өнгөж байгаа хүмүүс байгаа. Ян танд байгаа шүү дээ. Тэгэхээр тэр хүмүүсийн үзэл бодлыг ерөнхийдөө яаж нэгтгэхэд тэр старт ап за та бол нэлээ олон компаниудад бас ингэж зөвлөгөө өгөөд явж байгаа тий тэр багийг яаж багцаар нь байлгах уу
чинь нийгэмл учраас хүн дандаа баг дотор хүмүүс дотор явж байгаа учраас тэр надад бас нэгэн сонирхолтой санагдчихээн. Стартап ч байна уу, бусад бизнесийн бүтцийг харангуут энэ чинь дандаа нийгмийн хиймэл бүтц үе ихэвчлэн төр зургийн л байгуулгад байдаг. Тэ 50 жил 60 жил болж байгаа компаниуд ховор шүү дээ. Нийт одоо компаниуд яваа хэдэн хувь нь өнөөдөр цаашаа хэдэн үе дамнасан юм өсч юм. Тэгэхээр ихэнх нь тэгэл 10 жил 20 жил бол ер нь хихил байх. Тэгээ бодонгууд бид нар энийг хайрцах байдал нь юу харъх ус вэ? Та яаж төр зүрийн бүтцэд зөв хүмүүсийг байлгах вэ гэдэг асуулт болчихж байгаа юм. Төр зүрийн бүтцэнд хүмүүсийг байлгахын тулд насан туршийн шаардлага тавих хэрэггүй байгааз. Тэгээ тэрэн дээр айгүйх би өөрөө хувьдаа чинь алдаа гаргад байсан. Би бүр дэндүү инвест болдгосон юм ачаах хойд. Би хүмүүсийг аваад сургаж авч яваад насан туршийн авч явах гэж юм шиг насан туршийн харилцааг үүсгэх нэ гэж авч яваад. Тэгээ тэр харилцаа бид нар насан туршдаа юм чигээрэ байна гэж боддөг байсан баг. Одоо миний нэг итгэдэг басан зүйл нь хүн болгоны тэр хөгжлийн замнал нь өөр хурцтай, өөр хугацаатай, өөр ихлэлтэй, өөр төгсгөлтэй. А бид хоёр тэр төр зүрийн тэр хоорондын хийж байгаа харилцаан дотор бид хоёр харин тэр төр зүрийнхаа цаг хугацаанд тохирсон хүлээлт гэдэг юм аяр сэлэн даалгангүй нэгнтэйгээ хийж чадаа. Тэгээ энэ дээр нийцэл байна гэдэг л олох гэж хичээдэг. Хэрвээ тэр нь анханасаа байх юм бол 5 жил 10 жил зүтгэж үтгэд амар. Гэхдээ яг нөгөө талд нь бас нэг чинь өнөөдөр би гүйж явах чи би тоор ингээ гүйж байгаа шүү дээ. Тийм үү? Тэнгууч би нөгөө ирч хүчээ авч яваад байгаа болохоор би ч байнга гүйж байгаа шүү. А тэнгууч манай хүн хажууд нь өөрхийн амтан өнөөдөр найз охиносоо салаа сэтгэлээр унаад хэцүүлэх юм бол заримдаа зогсох хэрэгтэй бол. Тэгэхээр миний тэр гүйж явахтаа хийж байгаа шаардлага өмнө нь тавьжсэн зүйлх нь гүүгээ чи тэнцэх ёстой шүү гэдэг үсэндээ одоо болохоор би за чи удаан зогс. Зүгээр. That's okay. За хоёлаа явах уу гэдэг. Би одоо менежер хүний үүтэй би менежментийн сургалтын дээр нэг дандаа хилдэг байсан тэр үед. Менежер байна гэдэг чинь өөрийнхөө ирч хүчийг менежлэх ганцхан асуудал биш. Бас бусад хүн багийнхныхаа менеж ирч хүчийг менежлэх асуудал. Тийм ч болохоор менежер байна гэдэг хүн болон тохирсон ажил биш. Тийм ч болохоор би ингэж тоошсон байдлаар дайрахгүй бол өнөөдөр өглөө 8 цаг 30 минутаас өглөөний колл дээр манай ороход зарим нэг нь сэрж ядаагүй байж хаад би очиж хажууд нь тгийж байж болохгүй. Тэгэхээр yes, go back. Хүмүүсийг яаж авч явах вэ? Иймэрхүү сэтгүүтэй, хүлээлттэй зөв үүсэх нь анхнаасаа илэн далга. Тэр ирс илэн далгангүй байна гэдэг би байгуул болгондоо нэвтрүүлэх гэж оролддог соёлын нэгдүгээр төрөн байна. Бид өөр юм болгон дээр санал нийлгэхгүй, бид өөр юм болгон дээр ижилхэн уртаар гүйх алгүй, бид өөр юм болгон дээр байх. Гэхдээ бид өөр юм мэдэх хэрэгтэй зүйл чинь гэхдээ чи гүмэргүй бол надад гүмэргүй юм гэдэг хэлэх хэрэгтэй. Чи яг юу гэж чам, чи мөнгө гэж чам. That's okay. Тэр чинь муу зүйл биш. Хамгийн гол нь би чам мөнгө гэж байгаа мэдэх хэрэгтэй. Тэгээд тэр мөнгө гэж чам манай бидний үсгэж байгаа зорилт зорилттэй та яаж нис чи хаана нис чи хаана нисгүй юм гэдэл бидний ойлгочих юм бол болоо шүү. Харилцааг бол тодорхой авч явах шаардлагатай. Тэгсний үндсэн дээр бол алгалцаад тарах пункт дээр зэг дээрээ тарлцаад тэгээд цаашаа явах л зорилгоо. Тэгээд эхнэр нөхөртэй яг атал 24 цаг 7 өдрийн ажил. Аа. Хүмүүсийг авч явах гэдэг ба. Тэр нь хаашаа л харсан харилцаа байна тийм. Харилцаа. Хүний харилцаа. Тийм. За. Ерөнхийдөө бол асуулт маань төгсгөл рүү орж байна. Танд надад гой санаа олгоод асуулт байна уу сонирхолтой. Би ихний асуултууд чинь нэг мадуу нэг хэл илүү нөгөө нэг яг хүмүүс нэг хийчихэр юм хэлгэх юм бол юм гадаадд очиод хэрвээ нэгэнт л өөр улсад очиж сурах гэж байгаа. Хэрвээ нэгэнт л өөр улсад очиж амьдралаа бий болгох гэдэг шийдэл гаргасан бол тэргээ очиж хийсэн шиг хийх хэрэгтэй. Америкт байж байхдаа би олон залуучуудад юу харж байсан гэхэлэр очичнгуудаа монголоор байх гэсэн. Очичнгуудаа монголчуудаар байх гэсэн. Очичнгуудаа монгол соёл дотроо, монгол хэл дотроо, монгол орчиндөө үлдэх гэсэн. Тэгээ эн чинь одоо юу гэсэн үг вэ гэхэлээ бид нэг цаг хугацааны машин суучаад ирээдүрөө очицсан мөртлөө. Боо ингээ айгуугаа ингээ шин ингээ шүднээс айж байдгийн зүггээг би энэ хуучны ашиглан ингээ угаагаад та яг айтлахын тим хандлагатай очив. Тэгчин гута хүсэж байгаа үр дүн нь болохоор ирээдүйн нөхцлөөс үр дүн хүсээд байдаг. Тэгэхээр энэ юу гэсэн үг вэ гэхэлээ миний анзаарсан зүйл нэгт. Тийм монголчууд та хангаад тийгээд тэрийг хязгаар хилэнч шиуд нөлөөлдөг. 5-6 жил Америкт LA-д байчихсан мөртлөө англи хэлний айгүй хэцүү юм зөндөө байдаг. Тэгээ ажил орч чаддгүй. Тэгин гута хөсний ажил хийгээд мэрэгчлийн ажил руу орч чадаг хүмүүс зөндөө байдаг. Монголчууд дотроос академик пейпер бичдэг хүмүүс ховор шүү дээ одоо болтол. Ямар ч улс төгчнөө олон монголчууд байгаа мөртлөө гүнзгийрсэн төвшнөөр орч байгаа хүмүүс айгүй ховор байдаг.
А орё гэсэн шийдэл гаргацсан хойноо орч ирж байгаа байдлыг харангууд манайх тавааж чаддаг юм байна гэдэг нь харагдаад байна. Гадны хүмүүстэй ихэндээ hang out хийх, цаг гаргаж уулзах, тэд нартай юу ингээд нийцэл олох энэ төр бол амар хэцүү. Тэр бүр айгүй ойлгоч. Гэтэ тэнчээ ч л хөвчл гардаг. Хүн хэцүү юмгаа тонгойж байж тэнчээс өөрийнхөө шинэ юм илрүүлж чаддаг. Тэр шинэ очиж байгаа залуучууд маань ангийнхаа нэг хүүхдтэй танилцлаа. Тэрнтэйгээ ланч хийвч ийд. Тэрнтэйгээ орой кино үз. Монголчуудтайгаа биш. Тэрнтэйгээ hang out хий. Орой партинд ямар бол тэд нартай партинд яа монголчуудтайгаа биш. Найз хүн аваа. Заавал ягаад монгол охтодтай юм монгол залуучуудтай байна. Тэнд очиж амьдэр тэнд очиж юм. Хүнтэй суу гэж аамш шүү дээ. Гэх мэтэр ингэж санаачлахтайгаа өөрийнхөө цаг хугацаа энергиэ ингэж төлүүлж ингэж явж ийж салт юм. Тэгээ бүр яг айлхан хоёр залуу ирээл 6 жил байсан мөртлөө нэг нь нэг арай жоохон итвэхтэй гадагш явцсан шал өөрөн болоо. Тэгээ тэр хүн яг л Америкч уучих ил амьдралтай болцсон байдаг. Тэгээ борооч юм шиг хамгаалж байгаа хэрэгтэй өөрсдийгөө. Өөрсдийгөө авч үлдэх гэж байгаа. Өөрчлөлтнө гэдэг чинь өөрийгөө алдчихж байгаа асуудал ярьж байгаа. Тэгээ өөрийгөө алдна гэдэг чинь ухчих байгаа тайлбар нэж байгаа шүү дээ. Буддизм яв. Айгу том маяра буюу суур айцуудын нэг байдаг. Тэгэхээр гэтээ яг нэгэн тийш шийдвэр гаргаад явъя л гэсэн бол явж очиж өөр амьдрал үүсгэх гэсэн бол тэр дахиад нэг юм хэлчихэд нэг юм нэ юм байна. Оюутан болж өөр улсад очиод оюутныхаа ажгаар ажил хийгээ тэгээд Монголд гэр үлээ тэжээн гэдэг шиг худлаа үлгэр байдгүй. Энийг одоо бүгд нэг ярихаа болох хэрэгтэй гэж байна. Тэгэхгүй бол хүлээлт нь юу гэж бодсон гэсэн миний хүү ч юм уу миний охин ч юм эсвэл нэг нь явангуудаа би тэр улсад очиод өдрийн цагаар сургуультай оройн цагаар ажиллая гэхээ тэгээд би та айдтай мөнгө явуулна гэж. Цаг амар халддаг тэр гонд. Цаг амар халдна. Хиндэч хэрэггүй амьдралын стил. Тэрнээсээ болоод нөгөө хүмүүс урагшилж чадахгүй, гэр бүлэнч буруу хүлээлтийг үүсгээд. А тэрнийхөө орнд яг сургуультай байх үедээ өөрөө л арчил, өөрөө л болго. Хөл дээрээ босоод ажиллаа болоод. А тэгснийхээ дараа чиний юм санхүүгийн амжилтлууд байгаа шүү дээ. Тэгээд тэнцэн очин гурчин буцаагаад мөнгө баялаг хөрөлдлүүлэх боломж байна гэсэн юм байна. Тэрийг нэг яахгүй бол бичдэг шүмжлүүлдэг байсан, бич таадгүй л байсан л да. Гэхдээ тэгэл манай ээж айгүй ойлгохдаг байсан. Гэхдээ олон хүмүүс би харж байгаа хүүхдүүдтэй тэгж хийснээсээ болоо буруу үйлдэлтэйсээ. Тэгээд ихэнх нь тэрнээс болж юу гэдгийг гэсэн. Сургуулаа дуусгахгүйгээр сургуулаасаа хайчдаг. Яа тэгэхээр мөнгөч бол болчихдог. Тийм тийм. Ерөнхийдөө залуучууд бас тэрнийг сайн ойлгох байгаа шиг байгаа. Та бас маш чухал зүйл гэж байна. Мөнгө одоогийн болж байгаа мөнгө биш, толгоонд ирээдүйд оруулж байгаа мэдлэгтэн хамрыг юм болгоно. Тэгэхгүй бол одоо энэ Монгол зөвхөн үйлчлэхэд байгаад байгаа биш. Олон улс чинь хоорондоо эдийн засгаар өрсөлдөж байгаа учраас эдийн засаг юу хүсэж байна? Тэрнэл хүн өөрийгөө бэлдэх юм шиг байгаа юм. За тэгэхээр хоёулаа хамгийн сүүлийн хас илүү рүү оръё. Сэтгэл готрлын талаар та надад эрэгтэй хүмүүсийн талаар Монгол залуучууд бол нэлийг хайлттай юм шиг санагдаад байгаа. Аягүй их арих хүч ээ Монголд. Тэгэд энэ болгом чинь яг сэтгэлдүүтэй холбоотой. Тэр чинь тухайн хүний одоо тэр хүн буруу өгөөд байгаа бас хэцүү. Нийгэм бас их ажилгүй төлөвтэй байна. Тэгэхээр та эхтэн хүний зүгээс надад сэтгэл хөдлөл юм байна гэж үүж. Юунаас болоод юу яг ингэ сэтгэл хөдлөл юм. Юунаас болоод гэдэгтэр нь дуусшгүй их шалтгаан байгаа байна хаа тий яг л гоо. Гэхдээ өнөөгийн нийгэм энэ сэтгцийн эрүүл мэнд гэдэг зүйл яагаад юм доод төвшөнд байгаа юм бэ гэдэг дэр нэг нөлөөлж байгаа юм зүйл байна л да. Тэрний нэг нь бол ерөөсөн маш инженеэр нийгмийн сүлж технологи. Ерөөсөн ямар ч боловсралгүйгээр бид нар бүгдээрээ ийм амар сонь зүйлээ авцсан. Тэгээ тэрийг ашиглаж мэддэггүй юм. Тэгээд хүн гэдэг амтны өөрийн тэр нэг айцсараа хөтлөгдөө бид нар хүссэн үсээгөө нэгэндээ нөлөөлөд өгдөг. Дандаа буруу. Тэгээ тэр нөлөөллүүд нь ихэвчлэн хүнд одоо аац жаргал, ихтгэл өнөмшил өгөхөөсөө илүү айдас, муу зүйлүүдийг нь бий болгоч. Тэг муу зүйлүүдийг нь товаалгаж, муу зүйлүүдийг нь сануулж байдаг. Одоо сайн ярь тийм ээ. Сүлийн одоо энэ сүлийн үеийнхний карангууч нь тэд нар гар уцгүй байж үзээгүй хүмүүс гэдэг чинь аюу сонирхолтой нийгэм баг. Тэгээ яг тэрийгээ дагаад амиа хорж байгаа байдал, сэтгэл зүйн депрешний байдал, эрэгтэй эмэгтэй хамаагүй. За яагаад эрэгтэйчүүд нь илүү яагаад байна гэсэн чинь одооний байгаа эрэгтэйчүүдийн өссөн занлал нь болохоор нөгөө нэг ясгүйсний тодорхой
Ормын дотор өссөн хүн буюу эрэгтэй хүн уйлж болтгүй, уйтгарч болохгүй, султаллаа харуулж болохгүй, энэ төргээд баахан дүрмүүдийг баг хасан толгойд оруулсан бүтүүч чинь хоримтл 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 гэдэг. Тэгээд нэг тэнгууд нийгэм нэг 2 3 арга зараад өгсөн. Аа чи согтож болно. Тэр окей шүү. Аа чи ууралж болно. Эрэгтэй ууралж ёстой. Аа чи мат юм цохоод авч болно. Гэт бид нэр ийм механизмыг сурцсан юм чинь нөгөө энийг гарах арга чинь мэддэг механизмаа л ашиглаж. Нэгд нь мэддэг механизм, хоёрд нь нийгмийн хүлийн зөвшөөрөл авч тэр их л. Аа. Гэж бодчихоо. Яа тэгэхээр бидний өссөн аргачлан тэр. Гэтэл яг бодит байдал нь өнөөдөр би яснаар бас нэг гоё юм бол агай гоё цаг үед амьдэрч шээ. Миний одоо зүгээр хилдэг зүйл нь би ойлонхоо юм шүү л гэдэг уу бас. Юм болоод ойлхыг гэж байна. Хэрвээ би нойлонс гарах гэдэг бол бүр өстө яаж яаж гарахыг гэж байдаг болцоо. Би агай их бичдэг болсон. Хөгжим даваад бүжгэлхийг гэж байна. Бидний зүрх сэтгэл өөрийгөө илэрхийлдэг үгнээс өөр аргуудтай. Үг болохоор ихэвчлэн эгоны арга. Ийм хөдөлгөөн, эмоц, мэдрэмжүүд нь болохоор сэтгэл зүрхний харилцах арга гэж болж байгаа. Тэр спорт, адил хөсөө гарга, ядрах, хөдлөх, өвдөх тодорхой хэмжээгээр юм уу. Тэгэхээр би болохоор одоо юу хийдгөө гэхээр тэр хоолойг илүү сонсох гэж хичээдэг, тэрийг өшөө давтуулах гэж хичээдэг. За тэгээд мэдээч хэрэг үгээ ашиглах юм чинь тэгээд аль болохоор эмзэг байцсуурна, айхгүй байцсуурна. Би энэний хиллээгээд эрэгтэй хүнээ болж байгаа биш гэдэг тэр нэг эгод тэр сухамжийг заах гэж оролдоно. Одоо гайгүй олон нэлээдэн жил давтчихж байгаа болохоор гайгүй болж байна. Тэгээд харамсалтай байдал нь миний иргэн тойронд байгаа олон эрэгтэй найз зүуд маань яг л тэр хуучин аргаар байгаад байна. Тэгэхээр орчин тэрийг өөрчлөх зөвшөөрлийг өгөхгүй өөрөө ч гэсэн тэрийг олж харахгүй байгаа болохоор тэгэл. Гэтэ нэг юм хүн олж хардсан байлаа. А тэгээд нэг Европын нэг манай тасалж үзсэн нэлсэн юм катализм болохын тулд гал байх хэрэгтэй гэж ярьдیں۔ Тэгээд гал байна гэдэг чинь өөр амьдралын доод юм очиж мөрөх хэрэгтэй байдаг. Олон үнээр. Ядарганд ортно. Аюултай осол болно. Өөрийгөө гэмтэн. Тэгээд харамсалтай нь тийм нэг мөчтөөр очиж ингэжээж аа заа гэж ухаарлаа авдаг юм шиг. Тэгэл тэл болно да тань нэгэл. Та аюулгүй юм зөвлөгч, ментор тэгээд миний надад зөвлөдөг хүмүүс гэж ярьдаг. Тэгэхээр та тэр зөвлөдөг хүмүүсийг яаж сонгох юм бэ? Яг ихэд бас өөрөө судалж байгаа хүмүүсгүй бол тэр хасаал чиггүй юм. Йоо эсвэл чи надад гэж одоо ингэ хэлэнгүүт яг хүмүүсийг тэгж яддаг. Окан хэл нэг амар хүмүүстэй ажилт юм байна. Миний нэг багш хэм бол энэ тема чадрон гэд. Чадрон гэд там хөөхэн байдیں۔ Аа. Америк. Би фематай ийзэрч уулзч байгаагүй. Тэм наваа байдаг ч мэдгүй байна. Гэтэ би энэ хүнийг өөрийнхөө багш гэж боддог. Аа. Яа тэгэл темагийн олон одоо би темагийн 4-5 номыг уншсан. Өдөр болгон үгийн өөртөө хэлэх гэж сонсох гэж хичээдэг. Яа тэгэл темагийн үгнүүд нь миний нөгөө зүрхгүүдийг чагнуулж холбож. Тэгэл энэгээр би юу ч хэлэх гэдэг юм. Зарим энэ нэг миний тасалжуулагч гэж байгаа хүмүүс заавал аль биесний харилцаа ч юм уу тийм нэг байхгүй. Ийм хүмүүсийг өөрөөс хилдэ багшаа болгож авч байгаа. А тиймээ яг тэрний хайжгаар надад нэг тасгалжуулагч Matt Held гэдэг Америк залуу байна. Тэрнтэйгээ болохоор би яг сардаа нэг удаа кол байна. Сэтгэл зүйч Монгол үсгүй байна. Би сардаа нэг удаа уцаар ярьдаг. Тэгээд бид хоёр сэтгэл зүйн сешн хийдэг. А ажлынхаа дагуу надад хит хит Chris Hively гэдэг одоо манай нэг шинэ entrepreneur зөвлөх ах байгаа тийм гихмитер. Гихмитер ингээд системтэй хүмүүс байгаа. Тэгээ би тэд нар лгаа өөрөө очин цагаа яа. Тэгээд тэд нартай уулзж байгаа нь хөвчлэн завгүй хүмүүсэд болохоор нэг сардаа нэг удаа явуулцдаг байж магадгүй. Тэгж байгаад би тэр эсвэл нэг 2-3 өдөр цуг байж асуудал байж магадгүй тий. Тэгээд 2 дугаар сард би Америкт байхдаа. Уу нэг сард Америкт байхдаа би 2 ментор тага 2 ментийн тосцоос нь 3-3 хоног ингээд аялаж цуг яарч явсан. Тэгээд гихмитер ингээд боломжндоо тохирсон байдлаар л нартайгаа хайрцаг. Та юм хэдөө залуучуудад өөрөө ментор хийдгүү? Одоо чи би таныг яад ингэж асууж байгаа юм гэхэлээ. Энэ бол айгүй тийм чухал асуудал байхгүй юу? Яад гэвэл одоо монголчууд чи өөрсдөө аав ээжигээ ах ихчигээ өөрөө бид нар чинь өөрсөөр төрөлхийн менторууд шүү дээ. Бид нар л юм хилдэг тэдний үгээр л явдаг. Тэр чинь маань одоо бүтэрийн ярины сэтгүүлч болчлон гадаад төрж байгаа монгол залуучууд дээр төвлөрч ярьж байгаа учраас нэр маань гадаад төрөөд ирэхдээ ингээд нэг тийм далаад орчин төрөний элдгээр тэтгэн жараахан шиг тийм хайчхаа мэдхгүй
Тэгээд тим хүмүүс бол бас ментор гэдэг юм надад хэрэгтэй юм шиг санагдаад байна. Тэгэхгүйгээр авиг цагийг алдчихжээ л да. Таны төрний ярьснаар яг тийм тийм монголчуудаа нийлээл, ууж идээл, парти даал, за тэгээл ингээд яваад байгаа юм шиг хандаад байна. Тэгэхээр тэр хүмүүс бол ментор хэрэгтэй юм шиг байна. Тэгэхээр таны хувьд бол ментор үү гэдэг юм. Тэрэ залуучууд танаар менторлуулъя гэвэл яаж холбогдож болох вэ? Одоо болохгүй, одоо болохгүй. Би энэ жилдээ 20 залуучуудыг менторлох гэсэн төлөвлөгөөтэй байсан. Эхнийг нь менторлж байгаа. Тэгээд айгүйх тэр хүсэлт ирдэг. Тэгээд би боломжоор менторлох хичээдэг. Гэхдээ яг атлаа нөгөө залуучдын заримдаа сэтгүүний юу байдаг вэ гэхээр ментор болно гэхээр нэг надтай ингээл байнга уулздаг, байнга ярьдаг тийм хүлээлт үүсгэдэг гэдэг. Гэтэл надад өнөө тэр хавсалттай тийм нөхцөл байдал байхгүй байгаа. Боломж байхгүй байгаа. А yes, тийм менторлдаг хүмүүс одоо голдоо тулж ажиллаж байгаа хүмүүс маань миний өөрийн компанид ажиллаж байгаа шинэ залуучууд байна. Тэд нартайгаа тулж ажиллана. Тэднийг менторлно тий. А одоо зөвхөн монголчуудыг би менторлохгүй шүү дээ. Одоо Тайван би хоёр залууг менторлж байна. Тайван залуучууд манай багт орсон тий. А Малайзид нэг бүсгүй байна. Гэх мэтэр ингээд бас өөр улсын хүмүүс ч гэсэн байгаа л да. Тэгэхээр жоохон хязгаарлагдмал. Тэг жоохон тий. Тийм ерөнхийдөө яг тэгээд менторлоод яваад үрд өнгөө хаа Чи би бол таныг ажлын үр дүн мундаг байгаа учраас бүр тэрэндээ сэтгэл хангалуунаа өргөжлүүлээд ажиллая гэж байгаа гэж бодож байна. Тийм. Яхаар говьдох учиртай ажиллана. Тийм. Гамагийнхэн гэж тантаа та гамагийн залуучуудыг ментерлж байна уу? Скол энэ нь бол таны зүгээр одоо Монгол залуучуудтай нийлээд байгуулсан стартап уу гэх юм уу? Миний нэг үүсгэсэн компани. А тэгтээ одоо гама байхгүй болсон шүү дээ. Одоо тэр маань хүмүүн гэдэг нэрээр өөр хэлбэрлээ. Тэгээ балера өдр гэдэг явж. Аа за за зөөрч үүнд явж байгаа юм. За ингээд ерхэд бол миний ярьсан зүйл маш их чухал ярилцлага өгөө. Яг утас хэлээд байна. Ажилтан маш өндөр амжилт хүсье. Өөрчлөлт маш нэг гоо тэгээ өөрчлөлт амжилт.